тасах юм байна гэдээсэн. Тэгээд дээрэс нь нэмээд одоо нэмэлт хүчлэлтүүдээ бас энэ асфальтан дээр авах байх. А дээр нь энэ хаалгануудыг бас бүгдийн нөгөө гадна талын өнгөлгөө гоёлуудыг хийж өгнө. Иймэрхүү бол ерөнхийдөө бол байх. Ер нь яг гадна эмнэлгийн гадна талын тохижилт ажил. Тэгээд дээрэс нь нөгөө зам тавигдана. А ногоон байгууламж бол хийгдэнэ. Мод болон нөгөө зүлэг таригдана. Одоо бол за яг өнөөдрийн байдлаар бол энэ талбай юу дарлагын инженер нь бол биш ээ да. Засварын ажлын өмнө бол гараад ирсэн. Тэгээд энд одоо нөгөө явган замаа л хийгээл. Ямар байгууллага гүйцэтгэж байгаа вэ? GTKS. Нэгдүгээр 6 сарын ногоон байгууллага тийм ногоон байгууллага. Ер нь ногоон байгууламж энэ бүгд нь ер нь бол ногоон байгууламж. А гэрэлтүүлэг бол ер нь өнгөрсөн жил суучихсан байсан. Тэгээ одоо бол бүгд холбогдоод эргээд асах байх. Тэгээд энэ бол гадна талын явган замтайгаа хамт хийгдэж байгаа. Энэ шинээр хийгдэж байгаа гэрэлтүүлэг. Тийм. Хуучин гэрэлтүүлэг нь бол тэр байж байгаа. Хэдэн хүн ажиллаж байна? Одоо 15 гаруй хүн ажиллаж байгаа. Тэр нэг инфра хийж байгаа. Эсгээний ажил хийж байгаа. Энэ энэ хаалганы хананы ажил. Тэгээ энэ явган хүний зам дээр энэ сандал суулгадаг нь яаж байгаа юм? Энэ зөв юм уу? Зургаараа. Энэ зургаар бол ийм одоо ерөнхийдөө бүр нам бариулж суулгачаагүй байгаа. Тэгээ энэ зам дээр явган хүн алхдаг зам дээр сандал байж болохгүй шүү. Та хэд хоош нь татаад наадахаа. Зураг мураг нь ямар юм байгаа? Хэн хяналт тавьж байгаа дүүргээс? Юу юм бэ? Саяны сандлыг бол гадагш нь гаргах ажлыг бол Замаас танаагаас Энийг бид нар эцсийн байдлаар бол хүлээж аваагүй байгаа. Хяналт тавьж явах явцдаа бол саяны таны хэлсэн солиулах ёстой юмнуудыг бид нар солиулаад яг ногоон байгууламж барих үед нь энэ сандлыг гадагш нь тавиулах юугаа хийгээд хэрэгжүүлээд явъя. Ер нь бол зураг дээр ийм байсан. Тэгээ яг хуу сая одоо яг хэлсэн үүргээр нь эднийг бүгдийг ногоон байгууламж руу оруулах. Тэгээ чанар дээрээ сайн хяналт тавиа. Та наад гүйцэтгэл ер нь жоохон тааруу хийгдэж шүү. Энэ намар байсан уу? Тийм намар байсан. Энээс ийш юу бүгдийг буцаад дахиж суулгалт хийнэ. Бүгдийг нь хуулж авч байгаад буцаагаад одоо тэр хагархаа хэмхлэгийг нь солиод засаад энэ гүйцэтгэл дээрээ маш сайн хяналт тавьж ажиллаж байна. Дүүргийн дарга энэ дээр өөрөө хяналтаа тавь, шаардлага тавьж яв. Тэгээ материал үрж дэмий байхан одоо цаг үрж хэдүүлээ нэгэнт хийж байгаа хийсэн шиг юм хийхгүй бол би нэг одоо ингээд хуурсан эхнээсээ нан чи ингээд одоо хазаагаад морийгаа тонхоогоод болохоо байж шít. Энэ юу муугаа доод энэ суурь муурай сайн нягтруулсан юм уу? Одоо нягтарлгүй л харагдаад байна дээ. Яг энэ хэсгийг бол нөгөө дахиж хуулж намар орой хүмүүсээ зогсчуулах гэж бид хэд нөгөө дэвсээ явцаа. Одоо тэр чигээр нь буцаад хуулалтыг хийгээд явж байгаа. Энэ харагдахгүй юм л. Та хаанаас сурсан? Монгол TV. Аа? Бүгд одоо тунхрээд унах хэмжээнд болчихсон. За өөр Тэгээ эдгээр одоо бүгдээр суулгагдсан байгаа. Өшөө бэхлэгдэх байх. Тэгээ гэрэлтүүлэгт холбогдох байх. А энүүгээр бол одоо нөгөө юунууд маань хийж өгнө. А энэ дээр бол ногоон талбай орж ирнэ. Тэгээ энэ иржэн дээр байхан тоос хаяад бас л хэмхлээд ажиллаж байгаа юм. Энэ миний нь сайн анхаар хийнэ. Энэ бол өвөл хийгдсэн. Өнгөрсөн намар хийгдсэн байсан. За хэд өөрсдөө бас сайн шаардлага тавьж яана. Энэ өдөр бол ерөнхийдөө дандаа хийгдсэн байж байгаа. Одоо эдгээр бол бүгд л авах бол бүгд л авах юм байна те. Тэр цаад талын явган зам маань янзлагдах юм байгаа шүү дээ. Тэр солигдоно. Аа. Солигдоно. Тэгээд энэ талаараа төмөр хашааны ажил бас хийчих. Араараа бас тий. Талаараа энэ хашааг бүгд дууссан. Хашаатай хашаагүй газрууд нь төмөр хашааны ажил хийгдэх. Дүүргийн одоо. Энэ ард бол ингээд одоо бас хийгдсэн. Одоо урд Хэзээ гүйцэтгэж дуусах. 7 сарын 15-нд тэгээд ажиллаж байна. 70 автобусны зогсоолтой. Тэгээд авто замын гэгдэлтүүл болон явган зам талбайн ажилд хийж ажилладаг. Тийм 3400 ажил. 6 сарын 15-нд дуусна гэсэн. Яаж байгаа. Нөгөө Бурстай гэдэг компани яаж байгаа. Тэгээ энийгээ зас гэдгийг бас хэлээд бас. Байгууллагын өөрсдийнхөө хөрөг хэсэг дээр нь бол яг өөрсдөө засвар хийх. Энэ дутуу өтөө хийсэн ажлуудыг дахиж сайн засуулж янзлуулах хэрэгтэй биш. Зарим нь дутуу л байна. За шугам системийн ажил цаагаар. Одоо хаашаа хийж?